За улсын хурлаар энэ үндс суурилын нэмэлт өөрчлөлт орж ирж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн гэдгийг бол миний хувьд бол төр ард түмний хоорондох гүр ард түмнийхээ одоо бидний гүр болоо гэж томилж өгсөн ард түмний төлөөлөгч гэж ингэж ойлгодгоо. Тэгэхээр бид хэд бас энэ үндс суурилын хилцүүлэг дээр ард түмний бодол саналыг бас хоёр удаа хилцүүлэх юм одоо дэгтэй юм байна. Тэгэхээр энэ хүрээнд нь бас очиж хилцүүлээд дахиад энэ дээр бас өөрчлөлт орох байха гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн хилцүүлэх бол хилцэх хэсэг учраас ямар ч үсэн нэг нөхцөл байдал одоо орчин нөхцөл маш олон төрлийн одоо шаардлага гарсан учраас энэ үндс суурилын нэмэлт өөрчлөлтийг хилцхийг бол дэмжиж байгаа. За тэгээ альва юм чи ер нь сайжирч явах хэвээр нэг байран дээр зогсоод байж болохгүй бүр ухраад байж болохгүй 92 оны анх дахь арчилсан үндс суурь батлагдсанаас хойш одоо 31 дахь жил рүү орчлоо. Сүүлийн үед ажиглаад хахад энэ хуулийн зохицуулалтын хүрээнд Монгол улсын иргэдийн амьдрал өсөх дэвших биш зогсох биш бүр ухраад байгаа. Нэг бороотой өдөр халтаргаатай зам дээр халзан дугуйтай машиныг өгсөж явж хагаад тоормос гიშгээд зогсохоор тэр байранда зогсохгүй ухраа яваад өгд. Яг л ийм нөхцөл байдал үүссэн учраас одоо энэ бид нар томоохон энэ тогтолцооны шин чанартай өөрчлөлт хийх цаг нь болсон гэж ингэж үзэж байгаа. За тэгээд Монгол улсын одоо их хурлын гишүүд Монголын төрийн одоо зөвтгөлтнүүдийн яг энэ амьдрал дээр байгаа асуудлыг сорогоор харж өөрчлөхгүй бол иргэдийн маань амьдрал бидний нүдэн дээр ингээд дордоод байгаа. Хажуугаар нь одоо мэдээгүй мэдсэн ч мэдээгүй царайлаа чихээ дараад ингээд өнгөрөх бид нар бол учиргүй. Тэгэхээр энийг бол бид нар хилцэх зүйтэй гэж би ингэж дэмжиж байгаа. За миний хувьд бол энэ сая зөвлөлтөх санал асуулга зохион байгуулах ажлын хэсэг зохион байгуулагдаад эндээс хоёр удаагийн одоо асуулгуудыг яваад зөвлөмж гаргаад өгчсөн. Энэ зөвлөмжийг бас эхний ээлжинд ямар ч байсан аваад төв аймгийнхаа одоо бүх сумдуудаар ороод хилцүүлээд ирсэн. Танилцуулсан тэдний сандлыг нь авсан. Тэгэхдээ энэ дээр бол иргэдийн маань зүгээс бол энэ яг тайлбарлаад таниулаад яг нөхцөл байдал ийм байна гэхэд зөв тишээ явах гэж байгаа юм дээр бол иргэд дэмж хандлага байна. Яг тэгэхээр монголчууд чинь ухаалаг, дээрэс нь юм нүүдэлч ард түмэн шин соргаг зүйл дээр бас тийм одоо эсрэг байр сууриас ханддаггүй юм хүмүүс учраас зөв тайлбарлаад дээрэс нь хамгийн гол нь хүмүүс одоо зөв байвал зөв шийд гараад энэ хэлсэн ярьснаа дагах юм бол дэмжнэ гэсэн ийм байр суурьтай. Би бол одоо монголчууд ярьдаг үгэндээ суудаг хөөн гэж хэлсэндээ хүрдэг хөөн гэдэг шиг энэ Монгол улсын одоо энэ ирэх барьж байгаа хүмүүс ялангуяа энэ намууд өдөрдж байгаа том намуудыг өдөрдж байгаа дарга нар төрийн өндөр дээд албан тушаалтнууд үгэндээ сууж чадах юм бол ард иргэч бас дэмжигт бэлэн байна гэж ингэж харж ирсэн. Тэгэхээр бүх сумдуудаар явсны үед ийм зүйл хэлж байгаа. За тэгэхээр өнөөдөр ард иргэдийн дунд тэр холимог тогтолцоог яагаад дэмждэг юм? Тодорхой шүү дээ. Тэн дээр чинь тэдний үг байгаа шүү дээ. Хаалгаар гаргаад хаяхаар тоонор ороод ирдэ шүү дээ гэж. Тэгэхээр хоёр намын даргын үгэнд гараад байгаа тэр авилахч, хулгайч, муу нэртэй хүмүүсээ тоонороо оруулахгүй байвал иргэд маань дэмжин шүү дээ. Ямар нэгэн байдлаар тоонороо оруулж ирээд нэрийг тавих юм бол тэр дүнгийн чинь сонгуулаар ард иргэд нь тавиад өгнө. Энд чи яаж байгаа ингээд дүнгийн тавиад өгнө. Тэгэхээр энэ Монгол улсын ерөнхий сайдаас энэ бодлого байр суурин дээр ямар байр суурьтай гоё энэ муу нэртэй тодорхой одоо авилах албан тушаалын хулгай хэрэгт орооцолтсон ийм хүмүүстээр нь ямар байр суурь баримтлах вэ? Тэгээд би бас чуулганы уралдаан дээр өмнө хэлчихсэн. Арчилсан намын хувьд бол тооно торлоно, гагнаа гэж. Үг нь бол утга нь муу хүмүүсийг оруулахгүй гэсэн санаа. Тэгэхээр энэ дээр таны байр суурийг сонсъё. За тэгээ өчигдөр тэр одоо нийтийн албанд ашиг сонирхлын тухай гээд бас л чухал хөл орж ирсэн. Энийг бол би дэмжсэн. Тэгээд энэ дээр
тэр системийн авилгал гэдэг нэг юм одоо бид нар ярих цаг нь болцоо. Монгол улс нэг тийм хаврын одоо хачиг хуулцанда баригдсан борлон шиг юм нэг атис умайсан хөдөлж олигтой явж чадахгүй таргалж тэвэрдэггүй өөдөлд дэвшдэггүй ийм одоо байдалтай л яг үнэндээ байна. Энийг яаж өөрчлөх вөхөр бодтой дөрвөн тогтолцооны өөрчлөлт хийж ажил бид нар эндээс гарнаа. Тэгэхээр энэ одоо системийн авилгалыг задлахын тулд бид нар тодорхой том алхам хийх ёстой. Монгол улс шиг сая 500 мянган километр квадрат нутагтай ийм их газрын баялагтай, ийм цөөхөн хүн амтай, дээрэс нь тэнгэрээс бид нар төгсөн энэ мал аж ахуйтай ийм улс яагаад ийм ядуу амьдраад улам ядуураад байгаа юм? Удирдахгүй чадахгүй шүү. Тогтолцооч нь болохгүй шүү. Тэгэхээр бид нар бол энэ одоо арабын улсуудаас дор амьдрна гэж яаж байх юм бэ? Бид нар төр төсний ийм олон мянган жилийн уламжлалтаа ийм ард түмэн төрөө дээдэлдэг ийм ард түмэн ингээ яагаад ингэж ядуу амьдраад байгаа? Өнөөдөр парламентаар хэлцэгдэж байгаа хуулиуд дотор нэг арга ядсан өнөө маргааш арга цаасан нэг жижигхэн өөрчлөлтүүд яриад байгаа. Одоо бид нар энээсээ болимоор. Одоо бид нар энэ дотоодын нийт бүтээгдэхүүн улсын орлого морлого бүгдийг томруулад энэ хэдхэн иргэдэд нэг гар газар хөл хөсөр амьдруулмаар байна шүү дээ. Энийг хийхэд өнөөдрийн энэ үндсэн хуулийн өөрчлөлт одоо нэмэр болно гэж ингэж би ийм байр суурьнаар хандчих. За тэгээд энэ тэр одоо хүмүүс дотор яагаад энэ сегментийн одоо төлөөллүүдийг сайн хуульчид яагаад орж ирч чадахгүй? Малчид, тарайланч, ногоочин, ажилчаанг дээрэс нь Монгол улсын хүн амын 3% эзэлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдээс яагаад хоёр нам урдуур нэг нэг хүн тавиад оруулж ирж болохгүй? Хөгжлийн бэрхшээлтэй буюу тусгай хэрэгцээт иргэдийн зовлон амьдралыг бидний хэн ч ойлгохгүй шүү дээ. Тэр хүмүүс л өөрсдөө ойлгоно. Тэр хүмүүсээс бол нэг нэг хүмүүсийг нь бүр оруулж ирээд тэндээс юм ин яагаад бодлогыг нь гаргаа явж байгаа. Бидний энэ хүмүүс рүү баримталж байгаа төрийн бодлого ингээд одоо явж байгаа юм шиг боловч амьдралд нийцэхгүй байгаа нь тэр хүмүүсийн үг хүрэхгүй байгаа юм аа. Тэгэхээр бол би ингэж бодож байгаа. Тэгэхээр сегментийн төлөөллүүдийг бол бас бид нар одоо оруулах хэрэгтэй. А ер нь бол одоо дээрээсээ бид нар энэ шинчил юмнуудаа авах хэрэгтэй. Гэхдээ нөгөө онгоон төртөл байгаа шүү дээ. Дээгүүрэл хуваагаад ичдэг шүү дээ гэдэг шиг. Одоо бид нар энэ дээгүүрийн хүмүүс бид нар өөрсдөөсөө энэ шинж юу өөрчлөлтөө эхэлж хиймээр байна. Тэгэхээр хилцээд явах нь зөвөө гэж ингэж бодож байна. Асуултанд хариулт. За, тоон гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын ерөнхий сайд оюун өртнө хариулъя. За, тоон гишүүнд баярлаж байна. Ийм одоо зүв зүйтэй бас ийм одоо байр суртаа бас ийм асуултыг хөндөж байгаа. Тэгэхээр энэ бол үнэн. Энэ бол улс төрийн намуудад л одоо өөрсөнд нь л байгаа асуудал байхгүй. Тэрнээс биш энэ иргэдэд байгаа асуудал ч юм уу биш. Тэгэхээр ер нь Монгол улс яагаад ингээд ийм хүнд байдалд орцсон бэ гэхээр манайх хитгэе мөнгөтэй үнтэй. За, сонгууль болохоор бүгдээрээ тэр мөнгөтэй хүмүүс тэрэ давхиж чад хандив аваад хандивынхаа төлөөсөн шүүх хууль хяналтын байгууллагуудынхаа удирдлагуудыг өгөөд нийслэлийн газраа өмч хувьчлалаа. За, дээрэс нь ашигт малтмалын лицензүүдээ бүгдийг нь өгөөд ингээд нэг юм хитгүүний гарт орчихсон энэ нь аль ал намын системд нөлөөлдөг нь нууц биш. Ийм байдлаа одоо 30 жил явж ирсэн. За, энийг л бид нэр хамтдаа задлж ийж л яг таны хэлдгээр одоо эдийн засаг илүү хөтөмжтэй байх энэ ойлголт бүрдэнэ. За, сайн нүүрстэй холбоотой асуудал хил болон аман дээр байгаа үнийн зөрүү эдийн засаг ханшийн нөлөөнд замун одоо дотоодын бүтээгдэхүүний өсөлтөнд зүгээр энэ ганцхан шийдвэр яаж нөлөөлж байгааг бид нар бүгдээрээ харж шít. Одоо ингээд улсын төсөв бараг нэг их найдаар давж биелж шít. Энэ нэг их найдын далд эдийн засаг байсан гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ ийм асуудлуудаа зөвхөн шийдэл гаргаад
Ингээл бид нар сөрөг хүчнтэйгээ хамтраад босоод улс төрийн намуутайгаа хамтраад явуул. Тэр хүмүүс яаж ч чадахгүй. Бид нар их мэдлээ н ордон дотор л байлгах хэрэгтэй. Ордны гадна л байгаа өндөр байшингуудад биш. Тэгэхээр яг би нэг зүйл үнэхээр баяртай байгаа. Тэр нь одоо ингээд ил тод болж байна. Цахимжж байна. Аа бүх асуудлууд ингээд ил тод яригдж байна. Мэдээж дунд нь жижиг сажиг эрсдэл гарахыг үгүйс гарахгүй. Гэхдээ иргэдийн мэдх хэрэг хангагдаж байна. Иргэд мэдхийн хэрээр, иргэд үнэн ойлгохын хэрээр өнгөрсөн 30 жилээ өөр өөрсдөөрөө маш бодиттой дүгнэж байна. Тэм учраас энэ дээр бид нар Монгол Ардын нам, Арчсан нам гэж мэтгэлцгээс илүүтэйгээр энэ хоёр намыг системийн хувьд боснуулсан тэр албан бус бүлэглэлийг л олж харах хэрэгтэй. Тэгээд тэр бүлэглэлийн гишүүдээс бид салах хэрэгтэй Монгол Ардын нам, Арчсан нам салах хэрэгтэй. Хүн нам энэ одоо энэ одоо бүлэглэлийн гар хөлийг оруулахгүй байх хэрэгтэй. За ингээл хаачих чадвал тэгээ үнэхээр иргэдийн төлөөллийг бид нар энэ хувь тэнцвэрлэх тогтолцоогоор оруулж ирч чадвал энэ бол том реформ болно. А ингэж чадахгүй тэр бүлэглэлийн гарт одоо нөгөө намын жагсаалтыг худалдаж намын санхүүжилтэд босгох байдал руу шилжүүл энэ бол том эрсдэл болно. Олон олон боломжуудыг хаана гэсэн үг. Тэм учраас хэдүүлээ улс төрийн намын хуулиар сонгуулийн зардлыг хамгийн бага түвшинд тавиачих хэрэгтэй. Хамгийн бага түвшинд тавиачих хэрэгтэй. А бүх одоо намын санхүүжилтүүд ил тод байх хэрэгтэй. Хэмжээг нь нэмэх хэрэгтэй. Одоо бид нар бас бие бие нь хуураад 5 сая төгрөг, 10 сая төгрөг гээд худлаа бүртгээ тэнгүүтээ ард нь ийм одоо 70 эдийн засаг явуулаад хэрэггүй. Энийг 200 сая, 100 сая болгож бол. Гол нь ил тод байх хэрэгтэй. А ил тод биш байвал энэ эрүүгийн хуультай байх хэрэгтэй. Эрүүгийн хуультай байх хэрэгтэй. Ингээд энэ асуудлууд бол зэгцэрнэ. Тэгэхээр хэдүүлээ энэ дээр бас улс төрийн манлайлал үзүүлээ. Монгол Ардын намын улс төрийн манлайлал бэлэн байна. Би сая өдөр чанд даргын асуултанд хэлсэн шаардлагатай санамжчд гарын үсэг зураад явъя. Энэ нэрх ашгийг хэдүүлээ зааглаж ялгая. Тэгээд яг зөв тогтолцоо руу явах тал дээр ингээд анхаарад явъя. За системийн авилгалттай холбоотой энэ асуудлуудыг задлахад энэ тоо нэмэгдэх бол чанарын өөрчлөлт гарна. 76 хүн дээр засгийн газрыг 19 хүнээр өргөн бариад одоо огцруулах гээл урд нь олон асуудлууд гардаг байсан. Ердийн олонхоор коновчддаг байсан. 10 хүн нэг дор уулцахад л засаглал ганхах хэмжээний эрсдэлтэй болдог байсан. 152 хүнийг лобби хийх тийм ч амар биш. Мэдээлэл задарна. Гадны дотноос нөлөөлөх тийм ч одоо амар зүйл бас биш болно. Тэгэхээр энэ өөрөө парламентын одоо нөлөөлөл болон албан бус лоббиний дархлааг багасгаж байгаа. Илүү олоолаа хилдэх тусам ямар нэгэн байдлаар нууц зүйл байхгүй бол. Олоолаа байх тусам хилцээ, мэтгэлцээ илүү ил тод байх боломжтой болно. Энэ агуулгаараа бас энэ систем затарнаа. А нөгөө талаараа сонгууль дээр гарах санхүүжилт ил тод бага болох тусам иргэдийн төлөөлөх чадвар өөрөө сайжирна. Тэгэхээр бид нар төрийн албан хаагч дээрээ ч гэсэн одоо нэмэл бидний хувьд бол цалингаал нэмэхэл асуудал. 500 мянган төгрөгийн 600 мянган төгрөгийн цалинтай төрийн албан хаагчдаас бид нар төрийн бүтээмж авилгалаас ангид бай гэдгийг шаардах боломжгүй. Одоо урд нь бол бид нар нэг тийм төрийн албанд яаж очиход хүн ажилуулъя. Игтээ авахта тэгээд ингээд оронтон дээр байж гэдэг юм агуулгаар л явцсан юм шиг байна. Тэр нь одоо тэр шилжилтийн үед бас хэрэг болж исэн байхыг үгүйс гаргахгүй л та. Ягаад гэхээр өөр газар угаасаа ажлын байр байгаагүй юм чинь. Одоо асуудал өөр болж байна. Одоо бид одоо нэгэн тийм өндөр түвшний хувийн өвчлөлтөд өрсөлдөхүс хэмжээний цалинтай цөөн одоо төрийн албан хаагчтай маш чанар одоо өндөр чанартай төрийн үйлчлэгтэй авилгалт хүн суртал байхгүйгээр амьдралаа авчуудаг ийм одоо том тогтолцооны реформыг бид нэр дагуулод бас хийх хэрэгтэй. Тэгээд ер нь бид нар нэг ихэнх зүйлүүдээ нэг юм одоо гал арга цах байдлаар тэгээд аргалаад тэгээд хотлоогагийн мэдсээр байж үнэнээ ярихгүй л их удачих. 500 сая төгрөгийн цалингаар амжих боломжгүйг мэдсээр байж л байлгаал байдаг. За тэгээ яаж одоо амьдралаа аргалж авчих вэ гэж байгаа юм. Ард нь авилгал авах гэсэн л үг шүү дээ. Энэ мэдчлэн ийм зүйлүүдэл хэдүүлээ ярилцъя. Өнөөдөр ч л энэ тоо тогтолцоотой холбоотой асуудал мэдээж нийгэм таалагдахгүй хоёр янз байгаа. Гэтэ өнөөдөр засгийн газар ерхий сайдын шийдвэр энийг ил тод би ингэж ярихыг л хүссэн. Мэдээж эцсийн шийдвэр гаргах нь парламентын манай ард иргэдийн асуудал.
Бид нар хоёр төлөвлөлтөөр иргэдтэй уулзаж ирээд энэ асуудлыг болчиж болно. Эсвэл одоо батлаад 28 оноос хэрэгжүүлж бас болно. 40% биш 30% байж болно. 50% байж болно. Гишүүдийн тоогоо багасгаж болно. Бүр өндөхгүй орхиж болно. А нөгөө талаараа бас нэг чухал зүйл үндсэн хууль гэдэг нь өөрөө эрхэмдээд юм дархлаатай баримтчиг. Энэ агуулгаараа бид нар олон олон заалтан дээр ярилцаад авах биш бид нар нэг заалтан дээр удаан хугацаанд ярилцах хэрэгтэй юм шиг ер нь бол сонгогдсон парламентынхаа тогтолцоо руу. Тэгэхээр өнөөдрийн энэ тоо тогтолцоотой холбоотой асуудал цэц дээр ч бай, парламент дээр ч бай сүүлийн бараг 20 жил маргаан болсон учраас одоо хэдүүлээ ярилцаад нэг эцлээд цэг тавих нь бол зүгтээ. Тэгэхгүй бол бид нар ирээдүйн улс төрчдөд зовлон үлдэнэ л гэсэн үг. Энэ үед бид нар зовлонгоо үүрэхгүй л ирээдүйн улс төрчдөд зовлон үлдэнэ гэсэн үг. Тийм амиа хичээсэн байхыг хэдүүлээ бас хүсэж яах вэ? Асуудлыг нь гал аваадч бай, шийдэх хэрэгтэй. Эсвэл хийхгүй байх хэрэгтэй. А тэгээд дараа дараагийн одоо улс төрчид бидэнд тухайн үедээ баярлах, тухайн үедээ одоо ч л зүб байжээ гэдэг тэр дүгнэлт гаргах хэрэгтэй. Төрийн шийдвэр гэдэг бол угаасаа л өөрөө тийм. За цэг төржийн тухайг шууд тодруулж сууя. За. За тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэлцээд эхлэхээр одоо бусад хуулиуд хэлцэгдэхгүй. Тэгэхээр энэ хэлцэх хэсгээ шийдэд орхисон байгаа сонгуулийн тухай хууль, улс төрийн намын тухай хууль гэдэг энэ хуулиуд байгаа. Тэгэхээр өнөөдөр бас яг энэ одоо засгийн газар төлөөлж байгаа Монгол улсын ерөнхий сайдын хуваар бас энэ зарчмуудаа ярьж байна. А энэ зарчмуудаа бас цааш нь яг энэ хിവэрээ одоо дараа дараагийн хуйлууд дээр бас бариад явна үздэй гэсэн одоо асуултыг асууя. За тэгээ ер нь бол энэ манай дээр энэ гурван хууль хоорондоо бол ингээд уялдаатай явна. Энэ гурваас монголчууд бидний дараагийн одоо амьдрах хувь одоо амьдрал бас их шалтгаална. Тэгэхээр бид нар их тийм сайн нягтал шалгаж яж энэ асуудалд хандах хэрэгтэй. За тэгээд хэд улс төржилт бол бас замаа алдсан. Одоо өөр хүн хийсэн байвал тэр буруу гэж шууд эсрэг нь яваад өгдөг. Өөр улсын юм шиг бүр ингэ яваад өгдөг. Тэгэхээр ийм явдлуудыг бас бид нар одоо зогсоох хэвээр. Тэгэхээр тодорхой асуулт нь бол таны саяны юм дээрээс тэр хаалгаар гаргаад хайсан улсуудыг тооноор оруулахгүй байх гэдэг дээр тодорхой байр суурь хэлнэ үү? Хоёрдугаар тэр листүүд дээр сегментийн төлөөллүүдийг одоо яг хэсэг хэсэг одоо бүлэг хүмүүсийн тодорхой хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэр төлөөлөлд оруулах дээр таны байр суурь. А дээрэс нь ард түмэн одоо сонголтоо хийн бид нар очиод асууна. Тэгэхээр энэ дээр тоо буурах одоо шийдвэрүүд гараад ирвэл та бас ард түмний сонголтыг яаж авч үзэх вэ гэсэн асуултад хариулт өгье. За зочид танилцуулъя. Улсын хурлын дэдэр Лавгийн Мөнхбаатарын урилгаар Монгол Улсын их сургуулийн харьяа байгаль их ахлах сургуулийн 10-ын байнгын багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа нэгжмэндэд багш сурагчид та бүхэнд сурлах спортын өндөр амжилтыг хүсэж ирвэё. За ерөнхий сайд Ус намсраа Эрдэнэ асуултанд хариулнаа. За би маш тодорхой байр суурь илэрхийлсэн. Шаардлагатай бол Монгол Ардын нам санамжчид гарын үсэг зурхад бэлэн байна. Арчсан нам хэрвээ бэлэн бол. Хүн намын даргад би бас энийг хэлсэн. Нэгдүгээрт. Хоёрдугаарт дахиж хэлэхэд засгийн газраас оруулж ирж байгаа төсөл бол энэ бол хилцүүлгийн эхлэл. Эцсийн шийдвэрийг гагцхүү улсын хурал гаргана. Та бүхэн бол ард түмний төлөөлөл. Тийм учраас та бүхэн ямар ч шийдвэр гаргасан миний хувьд хүндэтгэнэ. За одынгийн зөвхөн